За өнгөрсөн 2 жилийн өмнө 350 монгол эрүүл залуучуудад архийг задлах одоо гений судалгаа, дөрвөн гений судалгаа ихэд 8 хүний 1 нь монгол хүний 8 хүний 1 нь өндөр градустай архийг одоо төрөлхийн задлж чадахгүй гэсэн одоо ийм судалгааны дүн гарсан. Тухайлх юм бол одоо дөнгөж ихний хундаг угаад улаадаг, нүүр царай нь улаадаг, эсвэл одоо зүрхэн дийсдэг, дотор мох ордог гэдэг бол энэ бол ерөөсөө л одоо хатуу өндөр градустай архийг задлж чадахгүй гэсэн. Ингээд монгол хүний бие өндөр градустай архийг задлж чадахгүй болохоор донтох өвчин бас тусах магадлал их өндөр болж байгаа. Амархан мас уурдаг, согтдог, тэрнээ донтох. Тийм учраас энэ хэрэглийг зохицуулах үйлдвэрлэлд зөөлөн архины хэрэглээг илүү одоо зохистой хэрэглээг нэмэгдүүлэх чиглэлд энэ хууль эргэцэн орчноор бодлогоор дэмжих нь бол одоо үнэхээр чухал юм аа. Тэгвэл улсын хэмжээнд одоо 100,000 гаруй хүн яг энэ эмчилгээнд хамрагдах шаардлагатай шүүхэн шийдвэр хүлээж байгаа ийм хүмүүс байгаа. Албадын эмчилгээг өнөөдөр шүүхэн шийдвэрээр оногдуулж байгаа. Төв аймгийн Баян суманд байрлах шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа албадын эмчилгээний төв өнөөдөр 200 өрхөхгүй орттой байгаа. Сая бид нар энэ 11 сард өрхтгөхөд нэг 250 орчим ортой болгож өрхтгсөн. Улсын хэмжээнд ерөөсө ганц байгаа албадын эмчилгээний нэгэн төв. За мөн Сонгоны Хайрхан дүүргийн 21-р хороонд нэг 100 ортой ийм эмчлэх байрыг бас бид нар сая нээсэн. Удахгүй энэ хүмүүсийг бас тийшээ хоёр хувааж хүргэнэ. Тэгэхээр цаашид бид нар эмчлэгдэх шаардлагатай 9600 гаруй хүн байна л гэсэн үг. Тэгэд үүнээс гадна хэд хэдэн төрлийн донтсон хүмүүс бас энэ сэтгцийн эрүүл мэндийн төвд эмчилгээнд хамрагддаг. Тухайлх юм бол мас уурах донтой, дэлгэцийн донтой, бусад төрлийн донтой хүмүүс. Тэгэхээр сая би түрүү хэлсэн архтан согтуурхал болон донтох хөвчний уршигтай тэмцэх засгийн газрын санг шинээр байгуулъя. Энэ сангаа яаж бүрдүүлэх вэ гэвэл 18-37 хүртэлх градустай архи согтуурлах ундаанд литр тутамд 200 төгрөг байя. 37-оос дээш градустай энэ согтуурлах ундаанд 300 төгрөгийн одоо ийм татвар ногдуулъя. Энэ санг бүрдүүлъя. За энэ ийм грацийн шаталтай тавьж байгаа цаашид үйлдвэрлэгчдийг татврын бодлогоор шахах замаар грацийг жил болгон бууруулах ийм бас хөтөлбөр хэрэгжих боломжтой гэж үзэж байгаа.